Бизнесийн сургууль BYU одоо хамгийн олон оюутантай сургууль гэсэн үг. Маркетинг, санхүү, нягтлан бодох үйлдэл, хүний нөөц, entrepreneurship, тэгээд өөр чинь юу билээ? Operation supply chain буюу одоо гадаад худалдаа гэх юм уу? Тэр чиглэлээр ингээд маш олон чиглэл, аялал жуулчлалын менежмент ингээд олон чиглэлээр ингээд оюутнуудыг бэлдэж байгаа. Маш олон оюутнууд чи суралцдаг. За, ийм л сургууль байна даа. Тэгээд монголчууд маань ер нь бол ихэнх нь бол бизнесийн чиглэлээр сурдаг. Тэгээд энэ байранд болохоор энэ яг барилга дотор болохоор ихэнх бизнесийн ангиуд хичээл нь ордог. Тэгээд дээр доор хоёр давхартай аль нь ингээд ороо явдаг. Ийм нэг байна. Барилга байна. За, ингээд хоёр давхартай нороог байгаа шүү дээ. Хоёр давхар шинэ оюутнууд энэ тэнд ингээд суугаад хичээлээ хийнэ. Шинэ оюутнуудын ажиллагаа болж байна. Нэг ар талаас нь зүгээр дуранднаа. Шинэ оюутнууд ажиллах. Ар талаас нь тийм олон оюутан ирсэн ингээд сурч. Work hard. Those are the hours of operation in our office. So you guys can come and visit us at BYU Lorenzo School Building. За, энэ болохоор бизнесийн сургуулийн барилга, бизнесийн тэнхим. Багш нарын байдаг. Одоо санхүү, маркетинг, ингээд ийм чиглэлүүд шалгарна. Багш нарын өрөөнүүд. Одоо энэ болохоор бизнес төлөвлөгөөний тэмцээний одоо юу гэдэг бизнесийн санаанууд, бизнесүүдийн тэрнүүд явж байна. Тэр хоёрт нь Монгол явж байгаа. Хоёр За. Тэгээд багш нар office. За, энэ болохоор ингээ нөгөө TA буюу туслах багш нар туслах оюутнуудын юу гэсэн үг. Байрлал байдаг хэсэг. За, энэ болохоор нарийн бичиг нэрийн хэсэг. Шоколадтай. Нэг шоколад авчээ. За. Тэгээд энд гоё байгаа. За, work room гэх байхгүй. Багш нарын өрөө. Аа. Гэрэл нь автоматаар хасчихна. За, энэ чинь ингээ багш нарын юутай. Шуудан гараад ирдэг юмнууд ийшээ орж. Энэ минийх байна. Хэвлэгчтэй. Мөнгө хэвлэгч, гар цагаан хэвлэгч. Тэгээ бүх нэг хэрэгслүүд, өнгийн цаас, нөөцнүүд. А, энэ ашгүй онгох байна. Энэ нөгөө нэг бүх багш нарын хэрэгтэй баал үзэг бусад бүх ойр зургийн юмнууд бэлэн байж багш нар чөлөөтэй орж ирээд авдаг. Энэ онгорхой нь цоожтой байх шиг. Энэ хоёрт нь бас ингээ хавц мавц ингээ бас бүх юм байж байдаг. Ийм данжин мэдэж хүнсээ өдрийн хоол мол идчихнэ багш нар чинь. Гэх нэг иймэрхүү гэрлээ унтраах шаардлагагүй өөр автоматаар унтарчихна. Энэ миний өрөө. За, ингээд багш нарын нэр ууцтай байж. За. Тэгээд за, энэ ингээд бас оюутнуудын ажлаа хийдэг хэсэг. Цагийн оюутнууд ажлаа хийдэг хэсэг гэсэн үг. За, доошоо бай. Доор за нэг conference room байна. Do you have your resume in a good place? А, энд сая энэ ингээд нэг хоёр монгол оюутан байна. Hi. За, доош. Доошоогоо ингээ буухлаар гадаа нь бол ингээд гоё зогсоол л доо энэ чинь. Зогсоолтой. Я барилгын ажлууд нь явагдаж байгаа. Ялтай. Яа, тэгээд энэ чинь ингээд оюутнууд ингээд яг зэн усууд их Монголд дааш энэ гурван сургуулийн байдаг. За, энэ ингээд шинэ оюутнуудын юу болж байгаа юм. Цугларалт. Янз бүрийн ингээд өрөөнүүд хуваагдсан сургалтууд явагдаж байсан. Тийшээгээ ингээд ангиуд байна. Энд нэг анги. Энэ анги руу орж тий. Энд нэг анги. За, энд нэг ийм анги байна. Ингээ боо шагналууд байгаа шүү дээ. Бизнес рүү. Шагналууд. За, энд нэг юм бас ингээ анги байна. Тийм. Голдоо ингээ хар та. Одоо тарьчихсан байшингийнхаа голд модод одоо тарьчихсан. Энэ нэг юм бизнес сургалт. Бизнес ангийнхаа компьютер лаборатори. Компьютер. За. Тэгээд өөрчлөлээ. Бизнесийн сургуулийн барилгын нэг иймэрхүү байна. Хаалга морил морил гоё бас. За, энд бас нэг анги байна. Байна. За, ингээл янз бүрийн Монгол хүн бай. Монгол хүний реклам байна. За, энэ нэг анги орж үзье. Ер нь бол ангиуд бол бүх юмар тоноглогдсон байдаг. Бүх хананууд нь бол ингээд самбарууд ингээд байрлуулсан. Багш нар бол бүх ханыг бол чөлөөтэй ашиглаж болно. Аа, тэгээд прожектор бүх ангид байдаг. За, цаг бол байна. За, дээрэс нь ингээд дэлгэц, за нөгөө нэг багшийн энэ дээр болохоор компьютертойгоо шууд холбогдсон. Багш нар энэ чинь өөрсдийнхөө одоо IT хийгээд ингээд шууд орох боломжтой, мөн хүсэх юм бол одоо өөрсдийнхөө компьютерийг авчираа энэ чинь залгах чинь. За, мөн дээрэс нь дуу, бүх видео бичлэгүүд эндээс ингээд үзэх боломжтойгоор ингээд бүгд ингээд тоноглогдсон байдаг. Жишээлбэл ингээд гэх мэт. За, тэгээ мэдээж спикер, компьютер бүх юм дууныхаа систем эд нар бүгд ингээд байж байдаг. За, багш нарын сандал нэг иймэрхүү гэх мэт. За, иймэрхүү байдлаар ингээд өрөөний тоног төхөөрөмж бол ингээд бүх төрлөөр ингээд хангагдсан байдаг байна. За, иймэрхүү байна. Тэгээ бас Монголд маань ингээд бүх сургуулиуд нэг иймэрхүү зүйлээр зохицуулагдсан байвал бас хүүхдүүд, залуучууд бас сурах орчин нь илүү гоё байх юм болов уу гэж бодож байна. За, ингээ өөр анги руу явъя те. Дараагийн юм руу. За, гадагшаа гараад харъя. Гадна талын тогтчол могчлууд янз юм байгаа шүү. Мод тарьчихсан. За, ингээд энд чинь ингээ барилгын ажлууд явж байгаа. Өө, тэр та. Амьтан амьтан гүйж гин. Энэ шиг бол юм. Тийшээ болохоор номын сан байгаа. За, дараа нь тэгж байгаа номын сан. Тэр болохоор номын сан байгаа. За, өнөөдрийн хувьд бол нэг иймэрхүү байна да. Манай HB буюу бизнесийн.